So what's up, guys? Манай өнөөдрийн vlog is July 4th, 7 сарын 4, улс тунхагласны баяр. Йоо. Улс тунхагласны баяр. Одоо Independence Day in English. Одоо Америк Англиас салаад Америк болсон өдөр байхгүй юу? Тэгээд бараг хамгийн том баяр нь. Тэгээ манайх одоо юмнуудаа бэлдээд, хоол молоо бэлдээд явж гоё campsite дээр очлоо. Тэгээ тэндээ гоё мах шах шараад, тэгээ бас нэг аймар сонирхолтой хүмүүс байгаа. Тэгээд гоё vlog хийнэ за юу. Энэ манай дээр шарсан байсан өвчүүний мах. Тэгээд одоо энийг хэсгэж ийн, тэгээд нэг юм нэлээ шаурма шиг юм хийж байгаа байхгүй. Тэгээд тэндээ хийх гэж байгаа. Yeah. Shawarma for breakfast. Shawarma хийж шүү. Мах чинь. Цонко. This is the stuff. Цонко, you want some mach? За, гамбиран дээр түрхэх соусоо найруулж байна. The mayo. That's like 4 seconds of squeezing right there. Sour cream. That's 2 seconds of squeezing. За, зүгээр тараг. Normal тараг. Хоёр spoons. За, давс. Нэг гол like нэг орцоох хэвээр тэр нь байхгүй. За, tartar sauce. Энэ дотор нэг юм ногоон юм байгаа. Энэ цав энэ юм Укроп. Укроп биш ээ. Хмели хмели гэдэг юм. Тэгээ сармис байх хэрэгтэй, сармис юм байхгүй. Тэгээд Сармисны powder. Танка, stop crying. Let's put it together. Байцаа. Помидор. Ногоон өгөрц. Now sauce. Beef brisket shawarmas. Энэ гэхдээ шаурманы гурил биш. Тийм болохоор би зүгээр хоёр талын ерөөсөө Энэ одоо нөгөө burrito-ны taco-ны гурил байхгүй. Ингээд хоёр талаас нь тэг хэвтэй. That's gonna be mine. Яагаад? Because I like the sauce on the tortilla. Nice. Okay. Дуусчлаа. Nice and crispy. Эндээс бүр аймар гоё харагдлаа. Thank you. Чиний нөгөө Минийх биш вэ? Зүгээр ингээд энэ хоёрыг. Alright. Itadakimasu. Cheers. Boom. Oh. No. Fire. That's fire. Let's add some giardiniera. Соус гоё. Өвчүүний мах бэлтгэхээр ийм аймар амар байдаг байхгүй. Brunch. Тэгээд энэ гаднах талх нь бас ингээд low carb. Тэгэхээр дэглэм барьж байгаа хүмүүс бас аймар зүгээр. Гэхдээ майонез хийхгүй байж болно. Аа. За ингэслээд авч шүү. Аймшиг. Амоко. Starbucks. Hi. Starbucks. That's how you say it. Me. Манай хүү шүгэ ууж байна. Өөрийнхөө Starbucks-ыг ууж байна. No coffee, just milk. Би shaken espresso extra shot. No more. My trademark No more. Iced Americano. Perfect. Одоо бид нар нэг цаг хавьцаа явна. Цаг дахинаа. Тий. Миний хувьд бол цаг юу ч биш. Би өдөр болгон цаг явдаг. Нэг талдаа. Сайхан унтж байгаад сэрлээ. Би ингээд нэг тал руугаа ингээд исэн чинь миний хүзүүгээ амсалчихгүй хүзүү өвчин орж. Би яаж мэдэх? I'm gonna bother you when you're sleeping. Таг ирж байгаа юм уу? Yeah, 5 minutes. Тэм кофе нь гоё юм биш үү? Нойр хүрэгдэг юм байна. За одоо ааш гоё болчихлоо. Одоо уурлахгүй заа. Сэрээд ийм замаар явж байна. Хэдэн цаг болсон бэ? Fucking house. Holy shit. Оо за. It's like the White House. Айл юм уу? Айл, айл. Оо за. Хойно ээж аав Буянаа Мишка явж байгаа. So what does that say? Sand Creek Campground. Sand Creek. Үу нэр нүч юм. Оо хөөр хийж хөөр. За нөгөө Америк хүнтэйгээ ярьж байна монголоор. Айгу гоё гоё газар. Энэ гоё campground. Би сайн явж ирдэг гоё юм биш үү? Аа би ч гуравтай мэл Тийм ноднин харин ирээгүй харин тийм. Бүр ингээ house mouse барьсан юм тий. Тэ? Гоё гоё газар. Тэр house манайх гэж. гэж. За. Тэр чигээр нь түрээслээ. Тэгээд тэр house дээр. Аа гоё юм шүү дээ. Айгуу гоё газар. Тийм би юу ойлгоогүй чи мод зодох айгуу гоё газар. Би яаж? Вай, сайн байна. Манай эхнэр. Тэг манай хүүхдүүд. Миний охин. Энэ миний охин байна. Энэ миний охин байна. А энэ миний хүү. Нэг хүү. Тий, миний хүү охин хоёр ихэр байхгүй. Тий, хүү. Ямар өөр юм. Энэ хоёр жоохон унтаж чадав. Унтсан. Нам унтсан. Орцгоо орцгоо манай хүүхэд тий. Тэр. Орцгоо хичнээн хийцээ. Орцгоо манай гэр шүү дээ наач. Муу юм уу? Бид нар орж болох юм уу? Ор ор та. Яа. Ийм хөөрхөн зуухтай, ийм ортой гоё. Nice. Мөн хөөрхөн угаал тартай юм. Бид хэд өнөөдөр өдөр яж байгаад орой гэртээ харина. Тийм хөөрхөн гал мал. Энэ дээгүүр та орой болсон. Энэ гал мал. Яа. Тийм байгаа. Тий явцгаа явцгаа юм сонирхож та. Аав чинь гал түлээ. Ямар хөөрхөн. Яасан. Энэ идэвч яахгүй. Тий. Та glasses мэ. Бай кэш байдгүй. Ма. Энэ хүүхдтэй. Уйл биш. High noon. Бороо гож ирнэ. Чи над руу онгоо. Cheers. За. Нэ нэ нэ. Маа миний хөө. Чабак юм аа. Яг хөөрхөн. Би нэг хааш Нэг хачидаа ах нэг нэ нэ нүшнэ өз юм уу гээ. За, ор ор, тийш суу. А яг ингээд Эмэгтэйчүүд нь хажуу талд суудаг юм. Угнаа буйнаа ир тэн байгаа тэр тахиаг барина гэнэ. Хоёр талаас нь барьж авах чи. Чадахгүй нү? Оо. Хашаар орчлоо шүү дээ. За бид нарт нөгөө мод авахгүй, мөс авахгүй, тэгээ мод мөс хоёр авах гэж байна. Яг front desk гэнэ. And then they'll there's a gate there you go through. Okay. And they'll be able to tell you and then they Энэ дотор like ийм муухан юмнуудыг зардсан байна. You wanna leave building 10? Тэгээд ийм юмнууд зардсан байна. Тэгээд иймэрхүү амар хөөрхөн хөөрхөн юм. Сумын төвийн дэлгүүр шиг юм бэ. Өөр юу авах? Аа зүгээр энгийн ус байгаа юу? Энгийн ус уу? Ус like ус авъя. За бид нар яг нөгөө өглөө шийдээд за явъя гэдэгт ямар ч бэлтгэлгүй ирчихлээ. Тэгээд тэгсэн бол ядаж нөгөө ус мус янз бүр юм авчих гоё. Тэгээ өглөө дэлгүүрээс юм аа зарим юм мартаад тэг мөс зүс авахгүй, cool box авахгүй ирсэн. Тэгэхдээ одоо нэг хоол хийж идчихээ нэг орой тийш явах байхгүй юу? Тийм болохоор yeah. Манайх шорлогийн амталж гин. Ээж аав хоёр нэ хэрчиж гин. Нүсээ Яг ингээд нүгс хийж. Тэгээд янзтай шүү дээ. Ахны юм гоё авчирсан. Шор нөгөө юу хийх? Шорлог хийх. Хорхог too heavy. За манай хорхог бол хорхог гэнэ. Шорлог болж байна. Үу яа сайн. Энэс баахан монголчуудтай таараад сая ийшээ волейбол тоглосон. Энэ люля кебаб. He has enough. Энэ гурван бүтлүү. Галаас. За шүл хийж гин тэнд. Саруу шуугаа идэж гин, Буйна шуугаа идэж гин. Мишка тэнд байна. Ээж жорлоо орчих юм шиг байна. Хоёр хүүхэд өвөөтэйгөө барилдаж байна. Blueberry идэж байна. Тэгээ нэг тиймэрхүү. I can't show you, I can't show you. Имэ. Ханаг имэ. Имэ. Жинхэнэ chicken байна да. А гүж. Энэ аймар том том тахиа биш. Тэ? It's like real chicken. Эдний өндөг мөндөг биш тасархай багт. Those chickens. What do you mean? You eat, this is all you eat. I know, but I don't like This is your favorite food. That's a male chicken. Тэгээ энд амьддаг юм шиг л. Тэгээ chicken өндөгнүүд нь тэндээс гарч ирсэн. Наа чи арай дажгүй юу тийм амар хадан аваагүй нас. Шүүс амталсан юм. Манай мишкэ ийм ус авах мишкэ болж. Тий. Ийм усаар мишкэ идэж авах. Одоо танай хүүхдүүдтэй буугийн хүүхдүүдтэйгээ бүгдээрээ одоо энэ Чикагогоос нэг 2 цагийн газар гэдэг чинь нэг хэдэн майл юм дээ. Тэр хийж. Авъя да. Одоо шуугаагаа хичээд. Одоо бид тий надад ав. Одоо гаргана. Шорлог нүүд тэнд ийм татсан махтай шорлог гэх юм уу? Сосис шиг. Юу гоё юм уу? Шидэн. Тийм гоё газар. Аим гоё шүү. Нэг үдээд нэс нуус. Ай. Энэ усыг хэрэглэдэг ус шиг. Бөөн нанзлаад гэсэн. Одоо гүгээр. Рамен. Тэр гомь гомь тавиад. Camp гомь гоё штэ. Тийм үү? Camp гомь гоё. Мишка гоминго хэлээгээ. Thank you, baby. Үгүй яав энэ мод чинь сорон нороод байна. Хүүс гараад байна шүү. Зүгээр юм. Ийм савх. Савх байхгүй. Гоймон болцсон. Яа миний хүү яасан? Одоо сая Болсон юм уу? Тэгж юм. Ой баба. Where's the wife? Diaper байгаа мó сарууд өшөө. Байхгүй. Машинд байгаа. Mango чинь. Уг нэг гэсэн. Belong to you guys? Yeah. The little boy by the road right there with the teddy bear? No. He wandered into our camp and we don't know where he's. Oh. Юу гэсэн бэ? Тэр Тэрэн дээр тэр нэг шидээдээс онгоцон тогтцсон. Яй. Яваач. Are you serious? Oh, I know little piece. Үй. Almost, almost. Яй. За. Ингээ одоо бараг өдөр дуусч гин. Бид нар харин өнөөдөр хонохгүй. Тэгээд яа. Одоо юмнуудаа цэвэрлсэн, хоолундаа далт хийцэн. Тэг явах чинь да. Би хувцас өмссөн нэрээ. Бараг өөрийгөө харуулж чадсангүй өнөөдөр. Тэгээ юм нойлтой та нарын camp-д ирвэл бас аймар гоё. Агаар нь аймар гоё. Тэгээд өөрсдөө юмаа бэлдээл ирчвэл аймар гоё юм байна. Тэгээ ингээл нэг хол алхахгүй юм нойлтой. Тэгээд иймэрхүү талбай нь аймар их. Тэгээ өөрсдөө идэж уух юм авчираад тэгээд хүүхдүүдээ энүүгээр гүйлгүүл бүр аймар гоё. Энэ бүр юм дугуй мугуй rent юм байлээ. За 0 0 Тэндээс юм дүүштэй юм. Тэгээд аймар ойр ойрхон ингээд нойлын цэвэрлээд байсан сайн. Тэгээ нэг иймэрхүү. За манай хэд тэнд байна. Аймар хөөрхөн юм савлуурнуудтай. Тэгээ тэндээ бас нэг юм саксны шидтэй байгаад харагдчих байна. Тэнгүүтээ ингээ волейбол бас тоглож болдог. Аймар хөөрхөн та нар ирвэл харамсахгүй. Тэгээд эздүүд нь аймар хөөрхөн монголоор ярьдаг. Хоёр хүүхэд, хоёр лүү гурван хүүхэд нь Монгол төрж исэн гэд ийм хөөрхөн газар байна. За битэс. Хөлбөмбөгөө үзнэ одоо. Хөлбөмбөгөө явж үзэх гэж шүү. Сайхан агаарт гарч хүүхдүүдтэй. Одоо буцах гэж байна манайх. Нэг нь 85. Ойлгосон шүү харин тий. Тэр нь тэр чи та 0-тойгоо ойрхон авах гээд байгаа шүү дээ. 100-ийнх нь болохоор дотор 0-той байна шүү дээ. Дотор 100-ийнх нь авна шүү. За та үнэ хэлээрэй. Тий. Тэгэл яриа шидээгүй байгаа. Яг үнийг хэлэх Аа. Үнэ хэдэн гэж авахгүй. Үнэ. Одоо энэ доллар. Энэ Тэр та нар нэг гэр 80 80 доллараар авдаг байсан мэт үү? Нэг Тийм шүү дээ. Тийм үү? Тий. А үнэ гаргаагүй байна уу? Тийм шүү дээ. Гаргаагүй. За. За арай илүү Тэгэлгүй үнэ тогтоовол яах вэ? Болно шүү дээ мөнд. Болно. Энэ гоё газар юм агаар дээрээ бидүүсийг сайхан амраа бидүүсийг уриад амралтандаа ирж. Бүр ийм мундаг мундаг зал. Гэтэ энэ нөгөө зүгээр хайрцгийг нь ашигласан. Яг жинхэнэ. Тэгээ нөгөө бүр нөгөө дахианасаа гарч байгаа өндгөнүүд гэж шүү дээ миний охин. Аа. Одоо энэ яваад байгаа дахиад. Дахианаа яваад байгаа. Тэр хөдөлгөөнөөр ажлыг хийдэг. Тийм. Гаргадаг. Тэгээд Манай хоёр гэрээр авсан. Манай шалгасан уу? Тий. Шалгасан зүгээр шалгасан. Энэ байна. Танах. Хоёр өнгө мөнгө нөгөө. Ийм мориг үн. Жинхэнэ өндөг Аав төлцөн. Ингээ дээр баастай байдаг. Тий. Орой. Энэ манайх аав. Тэгээд наадах танах. За баярлалаа шүү мэнд. Байшин байшингийн захиалга өрөөнд бол нэгэн ертөнөөс Би ертөнөөс өгнө. Би ертөнөөс өгнө. Би хүүхдүүд Buffalo Grove-ийн сододыг үзэх юм уу? Баастай. Үгүй. Үгүй үзье. Аав ээж эхнэрт нь бай гэж хэлсэн гинэ. Тий, тэгээд нөгөө хоёр бас дараагаас өндгөө авлаа. Аа. Тий. Би 24 хүн авсан шүү дээ. Тэгээ би цаадах чинь бас tip өгцөө. Тий, надад үрээд ингээд ярьж зүгээр no problem. Аймар том ажил хийж шүү танаас. Мундаг байна. Тий. Тэгээ Манай бүгд гэрийг гоё барьсан байна. Гоё барьсан байна. Тэгээд нөгөө дугуйтайгаа ингээ юмаа шалгаж ийн. Биднээс өнөөдөр зүгээр өдрийн цагаар ирэнгуутаа дараа нь ах нь битгий ирээд бүр хоног аваад сууна. За. Маш их байна. Чи чи аягүй мундаг ажил хийж байна. Том охин тэр нөгөө танай нутгийн явсан Аляскаар байгаа тийм үү? I know. Би байнга утсаар ярьж байгаа шүү дээ. За. Ажил чи аягүй амжилт хүсье. Өө энэ одоо юу сая ярьсан би энийг үзүүлээ. Тий. Манай охин сая энийг явуулсан. Энийг Энэ манай охины гэрийн хаалга. Тэгээ тэрийг хатаа. Тий, баав байгаа шүү дээ. Тийм биш. Тэрний нөхрийн буу. Oh my gosh. Энэ ойрхон ирсэн. Бүр ойрхон биш, бүр хажууд нь байна шүү дээ. Энэ байна. Одоо хаалга онгойх гээд байсан. Тэгээд буугаа бэлдсэн. Дараа бай. Тэгээ. Дараа. За тэгээд нэг өдрийг хамт өнгөрүүлсэн та нартай баярлалаа. 2 өдөр лээ. Одоо бид нар харих гэж байна. Хүүхдүүд жинхэнэ жаргалаа. Хэдэн цаг болж байгаа юм? Одоо оройн 7 хагас. 7 хагас болж байна. 9 хагас гэ бараг харих юм уу тий? Тий, одоо 9 9 9:15. Одоо traffic байхгүй юм биш. За. Тэгээд энэ vlog ыг чадхаараа хурдан янзалж оруулахыг хичээнэ. Yeah. Тэгээ удахгүй бас миний төрсөн өдрийн vlog орох байх. Аа, yeah. Тэгээд би төрсөн өдрийн vlog аар уулзъя. Оруулахгүй ч байж магадгүй шүү. За. Okay. Like, comment, subscribe. Хайртай шүү. Bye guys.